Артузо үзүүлж байна. Зохиолч Цэцэг Тогтох. Ээжийн цайны амт. Батамлын хоо охин 10 дугаар анги амжилттай төгсөөд эмч болох сонирхолтой хөтлөгдөн химийн хичээлээр конкурс өгөхөөр зоригшлуудан бэлдсэн тул гэр бүлийнхэн ихээхэн дэмжиж байлаа. Удалгүй шалгалтаа өвчтөр Улаанбаатарын ангах ухааны сургуульд суралцах эрхийн бичгийг гардан аваад гэрүүн зөг баярт мэдэд улахаар яаран яаран явсаар хажааныхан хаалгаар орж ирэхэд ээж нь түүний эрх чимээээр гадаас өдөрт сууж байсна. Босон өмнөөс нь тосон иржээ. За, миний охин ихэл баяртай байх чинь сансан сургуулаа авчаад хөө. Ингээсээр түнд дөхөн ирээд духан дээр нь шов гэдэл үнсэд гараас нь хөдлөн цааш хазгаан нь тайга ойр орхон тайлбисаар гэрэн хаалгаар орж явчихав. Тэр үлсэнөө сая л мэдэж. Ээж минь амттай сайхан банжтай цагаа хийгээд охиндоо тавьчихсан уу? Хоолоо нааш нь хурдан тавираа. Ингээсээр хувцас солиод жижигхэн модон ширээний хажууд ажиж өвдгөө нуглан бүхэрч цоолоо. Хот орвол миний охин ижийнхэн гарын хоол цайг их өгүүлэх байхдаа ингээсээр аягтай хоолыг нь явгаагийн өмнө тавихтаа аавынх нь зурагны өмнөх цул жаргасныг харав. Хөрхидөө аав чинь байсан бол хайртай ганц өхнөө гар дээрээ өндөр өргөж миний урт охин аавыгаа жаргах гэж ирсэн бурхны бэлэг байхгүй юу гээд л хөөрч хөлн газар өрөхгүй ажаагийн дорж бахархан ярих байсан да. Ингээж шүүр салдаад зулын цогцыг авч цэвэрлэхэр солио. Аав маань өндөр нуруутай, том дугуур харнуудтай, хурц ширүүн зантай, шалгамгай хөдөлгөөнтэй хүн байсан гэвгээд найзууд нь намайг харахаараа цогтойх адилхан биш ингээсэн юм шиг бүр өвчөд төрчихсөн шүү. Ингээд л ам амдаа шуугилдэн эрдгэн миний чихэнд сонсогдох шиг боллоо. Өдөний хүмүүс эрүүл мэндтэй анхаарал юр тавьдгүйгээс аавын минь өвчин эцсийн шатанд орсныг мэдэлгүй эмлэг дотсон боловч элэгний хор тавдар гэдэг онштойгоор эмчилгээгүйгээсээр гэртэ боцож ирлээ. Гэвч аав минь удалгүй өвд болов. Цаг хугацаа үлрэн өдөж 2 жил гараа болсон ч миний хажууд байгаа юм шиг л үргэлж надад санагддаг. Ижийнхэн хажууд очоод мөрийн төшин эрхлэхдээ тэрээр аавдаа нэг өдөр худал хэлсэнийг гэнэт санлаа. Хичээлээ таслан найз мэндийгэнд хамт очиж түүний гэрээг цэвэрлжгээд голын эрэгт очиж баахан усан цэлэд өдөж болох юм ер гэртээ юуч болоогүй юм шиг орж ирэхтэн. Унха хүрээд ингэж оройтдаг үлээ. Ингэж аавыг асуухад дотроо гимшингүй айж байсан боловч. Ангаа угаагаад их цэвэрлэгээ хийгээд оройтчихлоо. Ингээд гутлаа тайлан ор руугаа явахтаа дэвсгэрийн эргэсэн ирмэгт тэглийн бүдрээ золтойл халуун гал дээр унчихсангүй. Нөөрм нь халуу өргөж байна гэж ихтэйхэн. Өдөр чинь наранд голын эргээр өгсөж уруудан гүйж усан шөмбөж баахан тоглоод ирсэн болохоор тэр үзээ. Харин аав. Хүүхдэр анги угаалагдав. Залхуу багштай чинь нэг уулзнаа хөө. Ингээд хэлэх нь тэр. Тэр үед одоо яана багш юу гэж хэлэх болоо гэсээр орондоо орсон ч нөөрм нь хөрөхгүй сэтгэл минь бөөм бодлоо дараараасаа хөөрсөөр. Хөрвөөж байснаа үнэнээ хэлдэг юм билүү гэсэн ч мэндэг маань загнаж гомдоочих бол надтай найзлага болж байгаа байхтай гэж бодсоор нэг л мэдгээд унтаад өгсөн байлаа. Нэг удаа л аавтай худлаа хэлсэндээ одоо харамсдагч тэр үед ээжтэй үнэнээ хэлж баяртайгаар хичээлдээ явсансан. Дахин ирэх хичээл таслаагүй харин ч чармайн суралцаж ангийн тэргүүний сурагч болсноо бодон санаа алдсаар босож зоргийн өмнө байгаа том бүрдийг хідэнтэй эргүүлээд Ава, та намайг тэнгэрээс харж байгаа гэдэгт охин эдэгдэг шүү. Таныг өвдөд хөвтөж байхад хараад юм хийл дотор өрөлдөг байсансан. Харин одоо охин эмч болохоор шидэж хүссэн сургуулаа авсан. Сайн эмч болоод ижийнхэн өвддөг хөлийг нь эмчилж, сумынхаа бүхэл хүмүүс тосломжиг зөөлж, та хоёрын ачиг хариулна гэж тань давлаа. Таныг их сандагч, ижийн сэтгэлийг зовоохгүй хичээж хэлдэг юм. Таны хайртай үрчин сайхан амьдрнаа.
Ингээж тэр амандаа шивнээд усанд явхаар канистра шүүрэн авч хоёр нүдэндээ дүүрэн үлэмстэй гадагш гарлаа. Намар болж оюутнууд явах мөч орц ойрлуулаа. Тэдгүрийн зээл авч сургалын төлбөрийг төлөхөөр ижи авгаа хоёр маань хідэн өдөр хөөцөлцөөр арай ч бүтэж бич явхаар боллоо. Чил сайн сураад мундаг эмч болж нутагтаа нэрж ар төмнийг эртхэн шиг оншилж анагадаг сайн эмч болох хэрэгтэй шүү. Ингээд чамдантай хувцсыг мань чирсээр машины дэргэд ирж зөөлнөр нэг газрыг минь үнсээд. Охно буцаад ирэхээр нөгөө газрыг нь үнснээ за. Баяртай сайн яваад хүрээрэй. Ингээсээр машин төдөлгөд нүдэндээ нэлмэстэй гараад алсаар ард тоцорлоо. Хот газар анх удаа ирж байгаа надад агаар ус таарахгүй хэцүүл байлаа. Ойдны барьны жижигхэн омгор өрөөнд дөрвөлөж эхэлтэн амдирч эхэллээ. Хаяа өлсгөрөө ижийнхэн гарын хоолыг шинхэн өрм ааруулаг хичнээн гэсэн. Гэвч хичээлтэн яваад л завгүй. Өдөр хоног харуулсан сүм шиг өнгөж шинэ жил болоход 10-аадхан хоног үлдсэн байлаа. Гоёлын даашинз авах хэрэг болгон дээ ямар мөнгөөр худалдаж авандаа гэж бодлоо. Өрөөний найз амьрландаа хэлтэл тэр жумалдсан инээгээд хойло гой балати олноо ингээд орон дээрээ завлан суугаад уцаар хин нэгэнтэй ярьж байснаа. Батма хувцаамс гарэ ингээхэн тэр чи хаашаа явах нь вэ? Орой болсон байх шүү дээ ингээхэд тэр за хурдлаа манай найз гадаа ирээд авъя гин түргэл түргэл ингээд өмдөө сольж юмсаад гарахад бэлэн болов. Би явахгүй танаа найз нарыг танихгүй юм чинь гэлээ. За хүн мөнгө олж өгөх гээд байхад карманыч мөнгөгүй байж хамт явж л орхин мэдтээ. Ингээд тас тас намжирдан хаалган голгов. Батамлынхаа дуртай дургүй хувцлаад даган гарлаа. Байрны гадаа жижиг хар тэргэн дотроос амьрлаа ингээд дуудлаа. Бид хоёрыг тоосон дэгчин байрын залуу өгтөн гарч ирээд. Сайн уу өгтөө? Суусуу ингээд арын хаалган голгоход машинаас архины ихэн өнөр ханхив. Амьрланч дуртай наргагүй суугаад энэ манай өрөөний найз танилц ингээд эхэлд ончтэн энэ юмсгэллээ. Урд суудалд суугаа дурхан жижигхэн бийтэй залуу эргэж хараад "Жа, танилч. Миний нэрийг Хуал Юан" гээд өрчгөр боргоороо суглалаа. Лянху амьрланд руу том агчин хараад гараа өгөд "Жа, жа, хөөхөн гүнээ байна" гээд түүний гарыг чан гатгав. Тэд явсаар барилга барьж байгаа хэддүүдийн хурагддаг жижигхэн автгар байшингийн гадаа ирж зогсоод. Жа, та нар дотогшо ороо, бува. Ингээд баахан хэддар нөгөө залуутай хоорондоо шулгнаж гарлаа. Амарлан. Батма, хойло буй. Гисэр чанг чанг хөгөрж хаалгаа нээхт нь 2-3 хожаа гүн ирж гараас нь хөдлөн. Ай, ороо, ороо. Гэж бүгдгнэн цааш иргэн явлаа. Дотог шоруул өмхөн өнөртэй хүн амьдрах нөхцөлгүй нар сар гэрэлдсэн оромжинд хайрцагнууд өрн тавьжээ. Удалгүй баахан ногоо хуурсан мах манту зэргийг авч ирэн ширээн дээр өрөөд бүгд тойрнсуулаа. Хэттууд чанга чанга хашгиран ярилцаж хоолоо савгаар сормон гэгчин идэд дуусглаа. Нэг нь бас хайрцагнаас шилтэй арих гаргаж ирээд. Манад арьсан та хоёртоо зорволж үүнийг ууа. Ингээхэн бадам явхад юр таалагдсангүй. Би ч дими дагаж гарлаа да. Ингээч дотроо бодсонч яг хаан ирсний тэр сайн мэдэхгүй учраас дуугүй бодлого ширэн соолаа. Наргийн эгэлж амьрлан тэдний дунд орон бүжиглэж гарлаа. Бадамаа бүжиглэж юр чадахгүй тул дими ил босоод тэдний дунд гараас авчин зогсов. Ингээд л хажим ухаа сэгсэлсэн үстэ хятад дөхөн ирж гар наасан татан шууд тавирн олоо. Хүйе яач байна? Амьрлан явъя. Ингээхэд тэр "Үгүй, хойло өглөө явна" гэж тэр нэг хожааг тавирн цаад өрөө рүү яваад орчихов. Ингээтэл хоёр хожаа бадам Лянхаг барин авч амруун шилтэй хий цодохоо тэр хахад цацсан. "Та нар чинь яач байна? Туслаарай, туслаарай" ингээж ойрлоход хинч үгийг нь сонссонгүй. Харин бүр чанга дуугаар нөгөө хоёр чинь шулгана түүнийг ширсээр крашин хаалгыг нээгээд түлхэж орлоо. Ухаан алдлаа айсан бөгөөд ирүүн дагжин чичирч "Ээч ээч" ингэж найзтай гомдон ихэр татан хойллоо.
Сэртэл толгоо нь хөндөрлөн ховцгүй шалтан хөвтөж байлаа. Дүүний хажууд хинчэлэх. Угасхийн босож ховцсан өмсөд босон алхах гэдэл толгоо нь эргэн дотор нь мохоо оргиж доошсуулаа. Бүр хөвтлээ. Гэсэн ч хэвэр байсан тул шүд зөөн босоод салганы чичирсээр очиж хаалгыг нэг гараараа таттал онгоосангүй. Түлхэж үзлээ. Бас л онгоодгүй. Амарлан чамд хүний өнөр байна уу? Худалч навшо боцрамна. Ингээж элтийн үгээр харааж загнасан ч чимээ гарсангүй. Алганы дэргэд суугаад эсэг хугацаанд зөөрмлөгтэй ижийнх нь. За охимн хүний газар нэрээ бодож явдаг юм шүү. Миний охин ухаантайхан шиг л яваарэ. Ингээж хажууд нь ирээд чигэнд нь шивнэж байна гэж зүйлээд. Ээжээ гэж ашгаран сэрвэл төмөр хаалга тас хэтэл онгон амьрлан гурван хожаа залуугийн хамтаар орж ирлээ. Батамлынха босож түүн дөхөн очиад хүний арьс нам өрсөн чөтгөр гэж хэлээ түүнийг түлхэж орхив. За, юм сүртэн юм бэ? Юм үзөөгүй хөдөөний хөлдөө царайтай амтан. Маа үнийг ав. Ингээд хэдэн 20 мянгатын төсгөрт гар татгуулаад одоо явна. Үд болчихлоо. Ингээд сэр бөгсөн шидэн айлгуутан инээснэ. Дараа хизээ олцох уу? Легва. Ингээд оо, болно болно. Инчи яра би матква ая сахан хонова. Ингээд гарыг минь атгаад өмхий амаараа хазар дээр минь үнсэж ярих уу? Амарлан. За, такси барай тарчих ойла. Ингээд дуу айлан хэнийгч үгүй урд орон алхлаа. Хичээлээ тасалсандаа багшийнхаа нүрийг яаж харандаа гэж эмээсээр ангийнхан халгаар орлоо. Хамаг бие нь халуун шатан өвдөж, биеийнхэн завирыг нүн сандлын гэрмэгт эвтээх нь аргагүй суулаа. Хичээл тарахыг тэлсэн ядан хүлээж арай гэж өдрийг өнгөрөөгөөд халгаар хурдхан шиг гадагшаарлаа. Амралын гомцондоо байр руугаа очимааргүй санагдаж, ээждээ очиж бүх болсон эвдлийг нэгд нэгэнгүй тоочин хэлж сэтгэлээ онгоолгон асгар толгойлмар л байлаа. Данж төрсөн гэрээсээ хэдэн зуун километрийн зайтай хол байгаа бөгөөд алсад цугаа ижигээ сангалзан бүдүн гихчин урд гар үсээ шилгээ дагуулан ар нуруу руу гараа шидээд байрныхан зөв чиглэн сажиллаа. Батамлынхоо ангаахын сургуулаа амжилттай дүргэж нутгийн зүг жолоо заллаа. Харт ээжтэн очиж нөгөө хазраа өмсүүлэх гэж ихэл яарна. Гэвч суусан автобус маань их удаан явж байгаа юм шиг санагдаад л. Мөнгө төгрөг алт эрднэс бол үнэт зүйл биш. Харин төрж үзсэн газар нутаг ундаалдаг ус минь удмаас дамжин маллаж ирсэн тав хошуу малл бидний үнэт эрдэн яахан аргагүй юм шүү. Бид чинь урсах цус удсан улан амаа хайрлахгүй тэмсэж харин дэснээс газар нутгаа хамгааж үлдсэн юм да охин минь гэж өөгийнхөө зэгсэн үгийг бодож судал хаалга дуурн онгоочээ. За бадмаа эмчээ күртийн голоос яаралтай дуудлага иржээ гэсээр жолож очроо санд мэнд айгалсаар орж ирлээ. Удалгүй төрөгний цагаан тэрэг баавгийн голыг өсөж урд нь хөндөлсөх урт урт шилийг ороон ногооны өнөр татсан өндийгөр улаан тоос татуулан дахвж адлаа.